Хамгийн гоё бол яхаа аргагүй урт өрөөтэй гутнууд байдаг, тийм ээ. Тэгэхээр урт өрөөтэй гутнуудын маань хувьд гэх юм бол маш олон гоё юмсаг загвартай гутнууд байж байна. Харин өндөр өсгийтийг сонирхдаг бол бас та энэ гутлыг бас сонгороо гэдгийг хэлмээр байна. Ер нь аливаа өндөр өсгийтэй гутнуудын тухайд гэх юм бол ерөнхийдөө нэг хэв загварх байдаг бол, за, Сан Марина брендийн тухайд гэх юм бол, за, гутал болгоны загварын хувьд гэх юм бол үнэхээр бас өвөрмөц, шууд одоо хүний хараа анхаарал булаахаар, за, ийм гоёмсог гутнуудын тодтолгойлогдож байгаа. За, булчин томтой өсгөөчүүд байдаг, тийм ээ. За, тэгвэл тэднэрт маань бас яг тохирох, за, эндээ ийм давхар эрзэнэ оруулахтай, за, намхан ултай, за, мөн одоо ийм цэвэр арьсаар хийгдсэн урт өрөөтэй гутлыг бас та бүхэн маань сонгож болно. За, залуучуудын маань тухайд гэх юм бол, за, та спортлог загвар сонирхдаг уу? За, эсвэл одоо чөлөө загварыг сонирхдаг уу? За, эсвэл магадгүй та одоо бизнесмен ч юм уу, эсвэл одоо оюутан бол, за, ажил хэрэгч, за, гутнуудыг сонгох уу? За, хүссэн загварын чинь гутал бас энд худалдаалагдаж байгаа юм шүү. За, дараагийн танилцуулах гэж байгаа гутнууд бол мэдээж богино төрөөтэй гутнууд байж байна, тийм ээ. За, богино төрөөтэй гутнуудын маань хувьд гэх юм бол, за, мөн л одоо маш тийм онцлог өвөрмөц загвартай, дахин давтагдашгүй хийцтэй, за, ийм гоёмсог гутнуудыг мөн одоо энд худалдаалагдаж байгаа. За, та бүхэндээ бас дашрамт нэгэн зүйлийг онцолж хэлэхэд Сан Марина брендийг, за, Монголд бас албан ёсоор оруулж ирсэнтэй холбогдуулаад, за, нээлтийн хямдрал одоо бүхэл бараа бүтээгдэхүүнээ онцгойлох буюу, за, 20-оос бас 50% хямдралтай үнээр худалдаалж байгаа юм шүү гэдэг бас энд онцлон дуулах нь зүйтэй болов уу гэж бодож байна. За, хэрвээ та эндээс гутлаа сонгосон бол, за, мөн одоо Сан Марина брендийн цүнхнүүдээс бас сонголоо хийж худалдаж авах боломжтой байгаа. Цүнхний тухайд гэх юм бол, за, мөн л одоо, за, шинэ шинэлэг загвараар хийгдсэн, за, цэвэр арьсан материалтай гэж зэрэг, за, маш олон төрлийн давуу талтай, за, ийм одоо цүнхнүүдийг бас эднийд худалдаалдаг байгаа. За, жишээлх юм бол би энэ Сан Маринагийн туфлийг та бүхэндээ танилцуулъя гэж бодож байна л да, тийм ээ. Өсгийний хувьд гэх юм бол, тийм ээ, үнэхээр бас ийм өвөрмөц, ийм өсгийтэй, за, ийм туфли байж байна. Тэгэхээр энэ туфлийн маань тухайд гэх юм бол, за, мөн нээлтийн хямдрал болгоод 20% хямдралтай үнээр, за, энэ туфли маань худалдаалагдаж байна. За, дэлхийн хамгийн шилдэг дизайнеруудаар эгнээгээ нэгтгэж чадсан Сан Марина брендийг та бүхэндээ танилцуулаад, тэгэхээр та бүхэн маань Сан Марина брендийг сонгохыг хүсэж байгаа юм бол Улаанбаатар их дэлгүүрийн 5 дугаар давхрыг